нийтдээ бол 23 хүн энэ хортлогод өртсөн байгаа. За 4 хүн насулсан. 3 нь одоо эмнэлэг явах замдаа 1 хүн бол тухайн яг газар нутгад орон нутг дээр насулсан. За тус компани одоо махны агуулахад байсан канистертэй үл мэдэгдэх шингэнийг тэнд байгаа улсууд 23 хүн уусан гэсэн анхны мэдүүлэгтэй байгаа. Тэн дээр юм бол үнэрлээд үзэхэд бол хятад архины үнэртэй гэсэн. Тийм учраас энэ улсууд бол эрээс балгаж хувааж уусан байгаа. Уух хэмжээнээсээ шалтгаалуулаад хүндрэл бол цааштай гарсан. Ер нь тэнд хамрагдсан улсууд бол металлийн техникийн спирт хэрэгсэн гэдэг нь сая мэрэгжлийн хяналт. За манай эмч нарын бас очиж хийсэн дүгнэлтээр бол тогтоогдсон байгаа.